За, юу байцгаана guys. Тэгээд ер нь Соло тоглож байгаа нэг ийм бичлэг хийх. За, та нарын хувьд нэг сонин байж магадгүй л, Соло тоглосон яг шууд K-drop шаач ба эсвэл зарим нэг нь мэдэхгүй хүмүүс энэ яг юу вэ гэж магадгүй. Энэ бол хамгийн эрэлттэй байгаа skin ий одоо CS:GO skin ий арилжаа амар явагддаг. Бүр олон улсад яасан нэг бол сайт байдаг нь бол K-drop. Тэгээд сая бол би 2 доллараар сэргэлсэн. Тэгээ 2 доллараар сэргэлээд одоо энийг харж байгаа бол 2 доллар 46, надаа нэмэлтээр 40 цент орсон байна. Тэгээд би сая бодож байгаа зэрэг яг гоё бичлэг дээрээ гоё шаачвал яах болоо гээд би бодсон байхгүй юу. Тэгээд одоо нээх байгаа. Үгүй нохоо гэж. За, нэг юм. Iconic гэж болно. Энэ дээр нэмдэг нь алтан. What? What байдгүй. За 1.50 1.54 байхаар нээлээ. За, багаа шаач. Хэ? 2 9 2 багаар шаач. Гэж. Хүн орж ирнэ гэж явах уу? Би боттой шалгуул, би бүр бүгдэн дээр ботон дээр шалгуулчихсан. Би бүх ботон дээр шалгуулчихсан. За, нэг хүн орж ирсэн. Писта. За. Лалар гэж. За, эндээс шууд хутга мургаа шал би бүр нэр гэсэн. Яа. На гуучин писта. Гоё гуучин. Гуучин. Йоо, писта. Ашгүй. Ашгүй дээ. Ашгүй дээ гэж писта би бүр анх удаа энэ дээр бүр шааж үзэж чинь дээ хүү. Би анх удаа шааж үзэж чинь лалар гэж. За, skin changer руу орцгооё. Яа, skin changer. Гоё юм шааж шүү. Бас бэж бүгдийг шааж үзье л. Би бүгдийг шааж үзье. За, шууд өөдөөс нэг юунууд шааж байна. Надаа нэг нэрч гоё сүлдээ биш байхаа болчоод байгаа заяа. Нэг гоё байх болчоод байгаа. Тэгэхээр яг upgrade руу орно шүү дээ. Тэ хүн амар гоё upgrade писта. Тэгээд дээрээ энэ хоёр хамгийн муу skin ийг шалгуулаа. За, энэ Glock байна заяа. За. За, писта. За, би энэ дээр алдвал заяа. Би одоо зүгээр шууд skin changer шалаа. За ёо. Нэг ч болтугай. Энэ дээр яг нөгөө, за, яг энэ дээр нөгөө талд нь болоод би яг бүр яг тэрлээ шүү. Йоо. Nice, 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 nice. 59. 30 байна. 30 байна. 30. 30 биз тав. Йоо. Профит авсан шүү. Профит авсан. За. Шаах уу? Энэ бол одоо нөгөө тал дээр шаана. Йоо, писта. Писта, писта, писта. Үгүй писта. Би зүгээр л та нар бас сая харж гачлан. Шунал те. Шуналаас ийм болж байгаа. Харсан уу бас. Шуналаас үлдэж ийм болдیں۔ За, дахиад шаана. Кейс лүүгээ орлоо. Үгүй. Нэг апста минийх энэ. За. Iconic. Iconic тэр заяа. Саяных тэр хоёр эсрэг хоёр. За, бүүм. За, хөө. Ста 30 30 30 Ста би энэ дээр л гууж штэ. Писта. Йоо. Ашгүй дээ. Писта. Ашгүй дээ. Ашгүй, ашгүй. Йоо, писта гэж. Upgrade shy, upgrade, upgrade, upgrade. Писта. Upgrade. Үржүүлэх дээр шаана штэ угсаа. Яа, писта гэхдээ энэ ямар аймар сэвтэй шаалт вэ? 30. Йоо. Одоо 100 гараараа шаах хэрэгтэй. 100 гараараа. Би тийг л скин алдмааргүй байна. Би нэгээр бас тоглодгоо. За, Glock-ийг шаасан. Надад угсаа Glock бас скин байгаа. Яг зүүн дээр зүүн шаана гэж орж ирээд байгаа юм. Йоо, писта вэ. За, угаасаа надаа диглний скин байгаа болохоор заяо. Надаа угаасаа диглний скин байгаа. Диглний скин байгаа болохоор би диглний скин шууд коллект хийчмээр байна. Аа, писта. За, надаа санал байна заяо. Надаа угаасаа шаана гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр заяо. Надаа гоё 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 санаа. Угаасаа уучлаарай нэг. Би чам дээр бол яг ингээд яг баттай юм дээр л авд. Дигл дээр янзын скин шаагаал тэгэл шаачих. Уг гой шаач. Шаачдаг. Уучлаарай нэг. Ер нь саяныхаараа л кейс бал шаадаг юм шүү. Энэ дээр худар бол би яг тэр л шүү. Лалар. Харин нэгэв те. Ер нь бол тэр бол бүр шаадаг. Би бүр лонгийн хамгаалалт тэр бүр тэрийг аймар шаадаг шүү. Писта. Энэ удаа хэлнэ. За, хуучин писта хуучин. Ой, бурхан минь, писта минь надаа ганц удаа. Яг ижлэх юм уу юм аа. Шаалта, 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 энэ яхаараа эхлээлтэйгээ намайг ингэж байгаа юм уу? Намайг тэрлэж байгаа юм уу? Писта чи. Эхлээлтэйгээ дээрлэлээ шаажлаа тэ намайг. Угаасаа гоё энэ дээр наригах юм чин угаас надаа нэг одоо скинүүд бол ер нь бол угаасаа нэг шахалцсан байхгүй байж байгаа. Би багаараа шахах юм байна. Би багаараа л гоё шахах юм байна. Тэгэхгүй бол би яг уу та нар ингээд над руу юм хийгээд гоё шаахад бол яах вэ? Бол ер нь бол Писта байж та.. Би юу вэ? Сая case battle хийцэн мүү? Үзье та, би энэ дээр би бүр шал болцсон юм те. Хүн аймар шал болцсон ба шүү дээ. Шатс. За, надад бол нэг энэ бол гоё. За, угаасаа л контент шүү дээ. Контентны төлөө 7000 шалгууллаа. Бисиний 2 цаг пизда. Бисиний 2 цагийг би ингээл шааж чамтай. Ямар аймар юм бэ? Лалар гэж. Би энийг бол одоо ямар ч пизда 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 гууч надад нэг олигтой азтай бот өгөөч. Гууч пизда надад худаг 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 пизда. Йоо, пизда. 30 30 30 30 30 пизда. Шалта. Йоо. Пизда ашгүй дээ. Шгүй дээ. Байж байгаарай. Би нэг юм хараад skin changer руу ороод би нэг лалрын одоо та нарт харуулъя заа. Лалрын АК-ны skin тэй шааж байгаа. CS2 Акер Писта Грей гээд шааж. Грей гээд энэ. Писта энийг томруулмаар. Энэ та нар ингээд Акер Грей гээд хайчих заяо. Тэгэхэд гараад ирчихнэ. Надаа гоё skin шаана гэж байх уу? Надаа одоо бол гоё хутгал шаамар. Би хутгал шаам. За, ер нь алга та. За, ер нь хамгийн муу байгаа юм upgrade хийж л. Муу байгаа хоёр юм аа. Тэ 21 шагаал энэний орскол бүүм бам писта алуушаа. Ашгүй. Угаас контент юм чинь надад хамаагүй. Чинь энэ яг нөгөөх нь шүү. Йоо, пизда пизда. За энэ хоёроо зараад тэгээд гоё юм болгоё. Чадвал гоё юм болгоно. Хутга унагаана. Тэ контентын төлөө би та нарт тийм хийж. Тэрнээс шууд би анхдаас би бүр одоо бол яг юу хийгээ шааж байгаа. Пизда. Бодоод. Пизда юу лээ? А одоо бол би кейс мэс яагаад эсвэл мэдэхгүй юу нэг юм хийгээ шааж байгаа. Одоо саяныхаас бол 3-ыг шааж шүү дээ. А үгүй 3 3 3 шүү одоо энэ дээр. Пизда гучин гучин бурхан минь надад ганц удаа gold өгөөч, хутга өгөөч гучин. Йоо, пизда эхнийх дээр хутарсан. Гуйж шүү бурхан. Бурхан минь гуйж гуйж пизда минь gold. За манайх бол авсан бас. Ваа, байж та. Байж та. Миний саарл дээр ямар гоё. Миний саарл дээр ямар гоё. Юу шаач үү? Гэтэ still content bro, still content. Content шүү дээ. Пизда. За яах вэ? Тэгэл дараа нь та нар надаа юу та нар надаа дараа нь тэр шинэ дэлгэрийн жоох хөөгшөх. Яг го та нар ингээ намайг дагаад явбал те энэ ингээд улам цааш өргөжөөд начин мянга хэдэн sub тай болвол те гоё гоё байна штэ. Та нар надаа ингээд туслаа те надаа гоё ингээд гоё урамшуулаад те donation хийж мэйвэл тэгвэл гоё л штэ. Зүр цаад утгаараа зүгээр нэг сонин юм хэлээ шаагаад бас. Хүй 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 хүй. Писта хутга нэргээсээ хутга. Хүй хүй. Нэргээс надад хутга хэрэгтэй байна. Писта вэ ёо. Ёо, нэр юм уу? Нэр юм уу? Би контентны төлөө ийм аймар алдагдал хийгээ шааж байгаа юм уу? Писта. Шууд аппликейшн. Окей. Би контентны төлөө ийм лалрын дарагтал зүгээр надад хамаагүй. Писта. Надад 52 байна заяа. Case battle шааш тэг писта. Угаас өөр case battle-аас өөр battle хийхгүй бол би угаасаа би юм унгаана гэж худлаа. Сайн underdog дээр шаасан бол бүр 57 гэж шаасан. Лалар эндээс нэг. За хоёр за. Underdog дээр тавимааргүй байна. Яг шаал болж байгаа юм шиг санагдаад. 30 30 30 30 30 энэ K-drop-ын бурхан минь. За манайх. За манайх. За нөгөө тал comeback хийчихгүй юм бол манайх штэ. Йоо, писта. Йоо, энэ контент дээр би бүр яг гоё гоё шаагаад энд хүү нэргээс аймар гоё шаагаад. Аймар гоё шаагаад. Шаагаад шаагаад. Та нар залбирч гин үү? Би дотроо хамаг майн мэгзмээ уншиж байна. Би бүр хамаг майн мэгзмээ уншаад. Яа. Бүр 17 минут болчлоо. Би угаас edit хийх ч үгүй. Писта ийм юм юуг нь edit хийх. Тэр л азтай. Ой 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 ой. Би өөртөө бот нэмсэн. Яа. За бот минь азтай байд юм шүү писта гэж. Гуужин гуужин. Манайх. Йоо. За. Гуужин гуужин. Надаа гоё юм уу писта. Йоо. Ашгүй дээ, ашгүй ашгүй. Писта биз энэ юм энэ гайгүй аккаунт за АК надаа нэг хэрэггүй дээ. Угаасаа та нарыг л хөгжилтэй болгох гэж би ийм хийж байгаа шүү. Би өөрийнхөө төлөө биш. Би өөрийнхөө төлөө биш писта. Та нар намайг бодох хэрэгтэй шүү хүүхдүүд. Үгүй бол би явчих шүү. Нэг эсрэг нэг би угаасаа шаахгүй. Угаас би аймар азгүй. Би багийнхантайгаа л гоё шааж байгаа. Ботууд л дуу. За гоочин. Есүс минь, Есүс пизда минь. Надаа худаг. За манайхаас ашигтай гоочин, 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 гоочин. Йоо пизда. Би бүр нэргээс аймар ашиг хийж шүү. Бич та. Би бүр аймар ашиг хийж байна. Өөр гоё ашиг шааж шүү. Би бүр анх удаа хиймшлэг хийгээд яасан ч юм бэ. Ямар гоё юм бэ. Тэ. Ямар гоё байдیں۔ шүү. Тэгээ тийм бичлэг хийхийг хүсвэл donation хий. Үгүй бол би мөнгөгүй шүү дээ. Ойлгож байгаа шүү. Би ийм нийгэмд ингээд та нарт ингээд тэ юу яаж хахад чинь та нар надаа доно хийхгүй л бол би угаасаа шаахгүй шүү дээ. За. За, CS:GO-ийн бурхан тэнгэр минь гуйж надаа гуйж. Йоо. За, манай алдагдлаар эхэлсэн. CS:GO-ийн бурхан тэнгэр минь гуйж. CS:GO бурхан тэнгэрээ пиставнэ. Писта. Заавал хараал гуйлах гээд юм те. Писта, писта, гуйж, гуйж, гуйж. Писта, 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 писта. Би бүр яг гуйлах юм болцсон. Би яг гуйлах юм болцсон. Би яг гуйлах юм болцсон. Би бүр аймар муухай шал болсон. Би бүр яг гуйлах юм болчихсон. За, энэ таар бол ингээд л угаас таарахгүй л дээ. Угаас. За. Төлөө гоё юм шаах. Харин гоё юм шаах уу? Шаахгүй юу? Йоо, писта. Шаал. Ийм чинь би яг юу л тоож юм бэ? Писта. Би яагаад ийм азгүй юм бэ? Азтай байд юм л. Гэтэ та нар гоё надтай. Писта, би ингээд азгүй байдаг хгүй писта. Писта, би зүгээр л 300-аар skin rush шааж байсан шүү дээ. Би оролцоогүй л алар гэж. Энд нэх үрээд тэрэг байна уу? 25 биш. Йоо. Би бүр өнөөдөр бүр уг нь аймар гоё профит хийсэн шүү дээ. Писта. Би та нарыгаа бодоо. Тийм, та нарыгаа бодоо. Тийм. За, гоё контент бүтээе та гэд. Энэ ингээд энэ тийм энэ бичлэг ингээд од тэ гоё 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 ингээд хүмүүс нарт хандалт авчих юм бол бүр дахиад цэнэглэж байгаа шарандаа би та нарт ингээд бүр ингээд за хутгах цаашээ ядаж 20 ядаж 10 доллар болгон заяа ядаж 10 доллар болгон харж. Та нар те ямар гоё юм бэ? Хаашаа. Скол юу гэнэ бэ? Гоё юм шүү. Аз хүсье гэж юм те. Эсвэл дараа нь хийл та бороо мороо гэ те. Тэгэж мэдэхэд бол би бол шааш. Шааш. Гоё урам өгөөд хар чинь хүн урам өгөхөр чинь хүн дээшлэх болохоос доошлохгүй шүү. Тийм биз. Та нар бодлоо. Аа, энийг шаачил, энийг шаачил. 1 доллар 54 гэж байхгүй. Ингэж байгаад писта. За, 1 доллар 53 юм байна. 1 доллар 53 байгаа байхгүй юу? Тэгэд энийг шаачвал би бүр яг өнөөдөр би яг азтай өдөр байна гэж бодоод өнөөдөр би энэ дээр шаачвал би case battle биш, өөрөө case нээлээ. Нэрээ л алар. Энэ л ягаал азтай байх юм бол. Гэтэ би бүр сая аймар гоё гоё шаасан шүү дээ. Та би саяны skin ээр ганц skin гоё skin сольчих боломж байсан шүү дээ. Йоо, пизда, би ийм азгүй лалар, би ийм азгүй шүү дээ. Пизда. А 3 Тоолцсон гэсэн та. Би бүр нэг л авчмаар. Гуучин алах албаах шок. Яа, энэ дундаас би яг сонгогдохгүй. За, энэ баг өндөрсөн байхаа лалар би бүр өнөөдөр би бүр аймар ашиг хийсэн шүү дээ. Та нар их намайг хараа үз. Би та гэж. Хүн аймар ашиг хийсэн шүү. Тэ та нар CS:GO дээр deposit хийхдээ CTS гэсэн промо код хийгээрэй. Мэдээж. Угаас энэ дээр би шахахгүй мэдэж байна. За, мөнгө болсон байж. За, ингээд CTS-ийн промо код ороод та нар ямар ямар гой гой бэлгийн эзэн болохыг харуулъя. Гэхдээ та нар угаас болохгүй шин. Та байж та миний пром. Юу буцаад юу юм бэ та? Би промо код тэр юу юм та? Байж та киви лүү би та юу вэ? Би тэр нэг харын лахар нэг новшин юугаар орсон юм уу? Аа, энэ юу та гайхал шүү дээ. За, ер нь нэг гой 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 giveaway байгаа шүү зөө. CTS SS CTS гэдэг байгаа шүү зөө. Пол би одоогор 2 байгаа 6 5 юм тий. Тэгэхээр том л байгаа гэсэн үг үст. Та байж хараа. Та нар яг намайг олж хараар зөө. Одоо бүр доороос ингээд дээш ингээд за угаасаа л би доор за баяртай.